Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Америк нэгдсэн улсын төрийн тэргүүнээр сонгогдож байгаа Дональд Трамптай утасаар холбогдож ярилцсан байна. Ярилцлагын эхэнд сонгуулийн бүрийн хөтөлбөрөө амжилттай хэрэгжүүлэхийг Орос улбаны улсын ерөнхийлөгчийн зүгээс Дональд Трампад хүссэн байна. 8 жилийн өмнө Барак Обама төрийн тэргүүний суудалд сууснаас хойш Америк нэгдсэн улс Оросын холбооны улсын харилцаа холдож эхэлсэн гэж судлаачид хэлдэг. За Сир ойрхон орнууд Украин дахь нөхцөл байдал, НАТО, Эдвард Сноуден гэх мэт олон асуудал дээр хоёр улс зөрүүтэй байр суурьтай байгаа юм. Харин бүгд найрамдах намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшсэн Дональд Трамп анхнаасаа л Оросын холбооны улсын ерөнхийлөгчид талтай хандаж ерөнхийлөгчөөр сонгогдвол Оросын холбооны улстай харилцаагаа сайжруулна хэмээн амлаж байсан. Дональд Трампыг сонгуульд хад гадаадын төр засгийн тэргүүдээс хамгийн түрүүнд Оросын холбооны улсын ерөнхийлөгч түүнд баяр хүргэсэн байд. Хүргэсэн юм. За Оросын ард түмэн Америк нэгдсэн улсын шинэ ерөнхийлөгчийг прагматик, хүчрхэг бизнесмен учраас түүнтэй хамтран ажиллах боломжтой хэмээн харж байгааг баруун хэвлэлүүд онцолж байгаа юм. Америк нэгдсэн улс Оросын холбооны улсууд дипломат харилцаа тогтоосны 210 жилийн түүхэн ойрох онд тохион. За гэвч тус хоёр улсын харилцаа сэтгэл хангалуун бус төвшөнд байгаа гэдэг дээр Владимир Путин, Дональд Трамп нар санал нэгдэж байгаа юм. Иймээс түүхэн айн өмнө харилцаа кивийн төвшөнд хүргэхэд хамтын хүчин чармайлт гаргахаар тохиролцсон гэж Кремлээс мэдгдлээ. Түүнчлэн Сирийн нөхцөл байдал ирээдүй мөн олон улсын террористууд хэд даврагчдтай хамтран тэмцэх талаар Путин, Трамп нар ярилцаж санал солилцсон гэсэн байна.